Сайн байцгаана уу? За, та нараа минь сонин сайхан юу байна да? Надаар бол онц юмгүй. Тэгээ хийдэг юм аа хийгээлчлөөдөө амжуулаад үргэлжийн жоохон зам муутай амьдрал үргэлжилсээр л байна. Тэгээд хажуугаар нас бичлэгээ гоё дор нь хийдэг байх гал хичээж байна. Гэхдээ цаг тухайд хийж чадахгүй байгаад уучлаарай. За тэгээд юуны талаар ярих вэ гэвэл ер нь та нар минь хувь хүний хөгжлийн талаар хэр их бичлэгүүд үздэг вэ? Тэгээд гоё сургалтууд хэр авдаг вэ? Ер нь айгүй чухал гэдгийг мэддэг үсттэй. Тэгээд би хамгийн сүүлд одоо би бол байнга тогтмол янз янзын хөрхэн жижиг шажиг хувийн хөгжлийн талаар онлайн курсууд авдаг. Тэгээ хамгийн сүүлд энэ төвшин жаргал гэдэг гоё багшаас бас гоё сургалт нэг сарын марафон тийм сургалт авсан. Нэг сарын тэгээ эрчимжүүлсэн тийм сургалт авсан. Тэгээд айгүй гоё юм сурж авсан. Одоо тэрийг харин хамгийн гол нь амьдралдаа хэрэгжүүлэх яг цаг тухайд нь яг биелүүлж авах тийм гоё юмнууд сурж авсан. Тэгээд бас лайтимийнхаа баг хамт олонгоос бас айгүй гоё юм суралцдаг. Тэгээд ерөнхөн хүсвэл хинээс чаанаас ч суралцах боломжтой юм болгон дээр за энэ хүнээс өөр сэвийг харахгүй тэгэл аль болох за энэ хүнээс би юу сурж болохоор энэ хүн хүүхдүүдээс ч ихсэн жоох хүүхдээс ч басан хүүхдүүдээсээ ч ихсэн би сурах боломжтой байдаг хөрхөн юмнууд энэ вау мундаг ямар мундаг юм бэ штэ заагаад өгөөч гэх мэтлэн аль болох хинээс ч хамаагүй суралцах боломжтой сурахаар юм байвал аль болох сурахыг хичээж явж байгаа. Тэгээ манай лайтимын багийн охид төвгүүд чинь дандаа бас нэг хүрхэн жоохон 22-тэй 18 17 молоотой гэд бас зөндөө ер нь тэгэл нэг 20 гарсан дөнгөж 20 гарсан хөрхөн охид төвгүүд байдаг. Тэгээд айгүй мундаг хувийн хөгжилтэй юм мундаг супер тэгээд менторлдог, коуч хийдэг тийм супер охид төвгүүд байдаг. Тэгээд тэдрээсээ бас үргэлж гоё юм суралцдаг. Тэгээд төвшин жаргал багшаас бас гоё юм сурсан. Та нар минь бас юу авал тийм Facebook хуудсын тэгээд онлайн курснуудыг бас авал айгүй гоё эрэгтэй хүн бас юм тиймэрхүү юм дээр бас гоё юм бэлээ. Одоо сургалт мургалтын дээр аль болох юм товчхон бөгөө тодорхой хөдгөн минутанд айгүй гоё утга санаа гоё агуулгуудыг багтаасан тийм сургалтуудыг оруулсан байлээ. Тэгээ тэрийг үзэж гоё юм ер нь айгүй их мэдэж авсан. Одоо хамгийн гол нь хүмүүс айгүй их мэдээлэл авдаг, үргэлжийн гоё мэдээлэл авдаг. Гэхдээ тэдрийг хамгийн гол нь нөгөө нэг хэрэгжүүлэх хийх л чухал юм блэ. Тэгжээж яг өөрт сууж өгнө. Тэгжээж яг өөрт тогтоогдно. Тэгээ бас хүмүүст ингээ гоё хуваалцаж ярилцвал бас илүү тархинд үлддэг тогтоодог байгаа. За тэр хичээлийн одоо нэг яг ингээд ойрхон санагдчихж байгаа юм нь болохоос хүмүүс бид нар чинь нөгөө нэг ингээл ажил гэсээр агаал эрүүл мэндэ гэр бүлээ ингээ орхигдуулцдаг. Тэгэхээр ингээд амьдралын талст тойргоо ингээд яг тэгшгэн ингээд авч явах ёстой юм бэлээ. Жишээ нь эрүүл мэндэ, гэр бүлээ, аялал тэгээд санхүү өөрөө байдаг л ямар ч ингээд гоё яг ингээд бүгднгийн яг юм тэгшгэн ингээд хөгжүүлээ тэгшгэн цаг заваа гаргаад явах хэрэгтэй юм блэ. Жишээ нь одоо аав нар гэхэд л ажил гээл би та нарыг тижээх гэж та нарын төлөө гээл мөнгө олох гэж ажиллаж гин гээл ерөөсөө хамгийн гол нь уулан хүүхдүүдийнхаа төлөө уулан гэр бүлийнхаа төлөө яваалгаа чухал нь одоо уулан гэр бүл нь тэгтээ тэгээд юу нь яг чухал вэ гэдгээ алахгүйгээр тэгэл ажил гэж явсаар байгаа л гэр бүлийнхэн дагааж баг цаг заавг зарцуулсан. Тэгээд гэр бүлээ ер нь бас тийм орхигдуулсан
мөнгөний төлөө явсан хүмүүс байд юм шиг санагддаг. Тэгэхээр тэр мэтчлийн уруусаад нэг юмдоо туушрах биш, нэг юмдоо юу ах биш, хамгийн гол нь хэний төлөө ажиллаад байгаа, хэний төлөө мөнгө олоод байгаа, хамгийн гол нь хүүхдүүдийнхаа сайн сайхны төлөө тий. Тэгээд хүүхдүүдтэй бас анхаарал тавиад тэр хүн хичнээн баян, хичнээн их мөнгөтэй олсон байлаа гэхэд байлаач хүүхдүүд нь хүмүүжил муутай, хөөний өгжил муутай, архитаар суудаг, янз янзын муу хүмүүст уруу татагдсан ч юм уу тийм байх юм бол хичнээн их мөнгө төгрөгтэй байгаад ч ямар ч хэрэггүй гол чухал санаа тавих нөгөө хүүхдүүд нь тиймэрхүү байхаар буруу зуршил муршилтай олоод буруу хүмүүстэй нийлж мэлэх юм бол хамгийн чухал юм аа. Тэгээд юу хамгийн чухал вэ гэдгээ бодвоштай юм байлээ. Тэгээд ээж аав нар чинь айгүй хүүхдүүдийнхаа хүрээлэлд анхаардаг тий. Тэгээд тэр нь зөвлөдөө ямар хүүхдүүдтэй нийлж яаг яг л тийм болно. Бас өөрсдийнхаа хүрээлэлд анхаарад өөрсдөө бас ямар хүмүүстэй нийлж гин тий. Тэгээд нөгөө угаасаа үгүй дээ ш түн болгоно л мэддэг бах тий. Та нөгөө таныг хүрээлж байгаа хүмүүстэйгаа нэгдэглээ 5 өний нэгдэглээ ярьцсан хүрээлээгүй чухал яг одоо санаанд орж ирэхгүй ямар ч гэсэн яг ямар хүмүүстэй нийлэн та яг тэр хүмүүстэйгээ л адилхан гэсэн үг. Тэгэл ямар ч ингээл уусчдаг. Тэгэхээр хүрээл айгуу чухал юм байна гэдгийг сүүлийн үед айгуу сайн ухаарч байгаа даа. Би тэгээд үнэхээр гоё сайхан хүрээлэлтэй манай хүрээл тэгэл үргэлж цуг уулзахгүй офлайнаар уулзахгүй ч гэсэн онлайнаар үргэлж цуг уулзаж санаа бодлоо хуваалцаж тэгээд үргэлж тэдрээсээ гоё энерги авч эрч хүч авч тэгэл тийм гоё залуу бас хүмүүсээс гоё эрч хүч аваад тэгэл тэдэртэйгээ бас тэдрээсээ гоё юм суралцаад айгүй мундаг ерөн хүрээл бас их чухал юм байна гэдгийг бас илүү сайн ойлгож аваад байгаа. Хүүхдүүдийнхээ хүрээлч гэсэн уран том болох тусам анхаарах хэрэгтэй гэдгээ бас ойлгож ухаарч авсан. За тэр тиймэрхүү тэгээд ерөн бас янз янзын комент орж ирдэг л дээ. Тэгээд аль болох хүн дээр хүлээж авахгүй. Гэтэ минийхийг үздэг хүмүүс өстө нэрэ за 99% нь гараг айгуу гоё эрэг хүмүүс эдэг азтай би. Тэгээд ганц нэг эйгүү комент орж ирдэг. Тэгээд тэр хүмүүст зориулж хэлэхэд би хүн болгон таалагдаж чадахгүй. Хүн болгонд бас таалагдахч ясгүй бах. Тийм хүн болгон өөр үзэл бодолтой. Хүн болгон өөр. Тэгэхээр аль болох хэрвээ нүг таалагдахгүй байх юм бол ер нь би тийм нэг хүн болгонд таалагдаж чадахгүй шүү. Уучлаарай гэж хэлмээрээ. За. Өөр би хүн тийм тэгээд бас хүмүүс ер нь нөгөөнийг өөсөв дээрээ төвлөрөөд нөгөө өөрийнхөө сайхан талуудыг, сайхан цаан чанаруудыг нөгөөнийг илүү гаргаж ирэхгүй дандаа л нөгөө өөтөө тал дээр да би тийм ийм гэл тэрэндээ айгу санаа зовоол тэгэл тэдэндээ илүү төвлөрсөн байдаг юм бэлээ. Тэгэхээр хүн болгон өөтөө би жишээ нь наамхан гэх мэтлээ надад хүмүүс их хөлхтөлд юм шиг лээ. Онлайнаар харахаар нэг хөрхөн өндөр хүүхэн харагдаад иди чи ийм наамхан байд юм гэх хүмүүс тэгээд идэв шүү. Би чинь наамхан шүү. Та нар минь битээ хөлхтүүлээрэ гэх. Тийм тэр мэтлээ ингээл хүн болгон өөтөө тэгэхээр хүн болгон тэр дээрээ нэг ингээд төвлөрөөд авахгүй илүү өөр гой юм дээрээ сайн чанаруудаа давуу тал дээрээ төвлөрцгөөгөө гэж хэлмээр байна. За өөр юу яри гэжлээ би ингээд ярих юмнуудаа бичсэн байгаа. Тэгээд сүүлийн үед өрн нөгөө нэг бас ингээд угаасаа ганц л амьдран би аавынхаа хэлэгтэртэй угийг бас байнга л хэлэхэд хэвсдэг. Тийм болохоор юу чухал бишээ бас ялгаад. Тэгээд би өөр нөгөө нэг гэрээ бүр айгүй гой цэвэрхэн ингээл үргэлжийн лемх зэгцтэй цэвэрхэн байхыг хүсдэг байсан. Одоо сүүлийн үед тэрийгэ болоод багсгаад байгаа. Яагаад гэвэл тэрнээс болж л хүүхдүүдээ загнан, тэрнээс олж нервтдэг. Тэгэл
Одоо миний гэр орон цэвэрхэн байлаа, бохорч явах те инх зэгцгүй байлаа гэд ер нь тэрэнд ингээ үргэлж ингээл тэргээ зэгцэлэх гээл чухал өөр хэрэгтэй юм дээр анхаарал тавихгүй нэг тиймэрхүү жижиг шажиг хэрэггүй ч явах те нэг тийм юм дээр ер нь бага анхаарал тавьжээ гэд бодсон байгаа. Тэгээд илүү гоё сурах тэгээд хүүхдүүдтэй илүү гоё цаг гаргах тэгээд тэр тал дээр илүү анхаарыг энэ гэр орон бол тэгэл яг байж л энэ угаасаа тэгэл зэгцтэйсэн зэгцгүй байсан тэрэнд нэг ингээд төвлөрхөө нервтгөө болиг гэдэг байгаа. Та нар минь ч гэсэн яг юунд цөхөө ерөн цаг хугацаа өрн бага штэ ерөн тэгээд тэр энэ бага цаг хугацааг ерөн зөв хэрэгтэй юмдээ илүү төвлөрөөлээрэ гэж захимаарэ. Нэг хэрэггүй юмд бухимдал хэрэггүй юмд цаг зав гаргаад шаардлагагүй юм шиг санагдсан. Сүүл үед тэгэл ажлуудаа ч гэсэн ингээд яаралтай биш адаас төвшин жаргалагшихаа сургалтаас бас суралцсан. Тэгээд жохол бишээ бас аюу сайн ялгаа сурчвал зүгээр юм бэлээ. Тэгэхээр үнэхээр чухал биш юм дээрээ тэгэл бас цаг заваа гаргаал чухал хэрэгтэй яаралтай хийх хэрэгтэй юм хийхгүй нэг жижиг шажиг юм дээр хийгээл жижиг шажиг юм дээр төвдрөөд тах юм бол харин цаг хугацаа явж өгнө. Нэг ярмаар санагдаад идэг юм болохоор бас комент иржсэн л дээ. Тэгээд хүний нутагт ингэж зовж яхаар гэлээ юу лээ. Нутагтаа ирээ сайхан амьдраач гэж тэгжсэн. Тэгээд олон нутагтаа очиж амьдрал гоё л доо. Гэхдээ бүр нутгаас гараад ороод 17-18 жил болох гэж байна. Тэгэхээр Монголд ч нөгөө нэг аюу хэцүү юм болгон арын хаалгатай. Тэгээ танил тал байхгүй сургууль соёл төгсөөгүй бол тэгэл нөгөө цэвэрлэгээний ажил ч баг олддоггүй нөгөө нэг цэвэрлэгээний ажлыг хүртэл англи хэлтэй байхгүй болохгүй гэдэг үстэй тий. Тэр үечлэн тэгээд өөрөөсөө начиг одоо 10 төгсөөл гараад ирсэн үнд ерөөсөө ажил төрлөө олдохгүй тэгээд угаасаа олон жил гадаад дайцсан үнд чинь танил тал найз нөхөд ерөөсөө за байсан ч одоо тийм нөгөө дотнд биш одоо яг багаан найзууд нь бол байгаа л да. Тэгтээ өөрхөн тэдэрмэн ч гэсэн бас гадаад амьдардаг. Тэгээ ерөн бол нөгөө очихоор надад ажил төрөл олдохгүй. Тэгээд нөгөө амар хураас мөнгө төгрөг. Ер нь Монголд мөнгөтэй л байхгүй бол ер нь амьдрахад аюу хэцүү юм лээ. Тэгэл нөгөө очиад нэг сар гарan болох та. За буцах юм да гэж бодохоор л сэтгэл аягүй амар эд. Тэгэхгүй бол өөй гараал нэг ээжийнхаа одоо гэрийнхаа гадаа дэлгүрлээ ороод пөөстэ нэр мөнгө пүг гэл алга болцдог. Айгу юм болгон үнтэй тэгэл мэдгүй. Тэгэл одоо арчин тайран морин ер нь айгу гизүү. Би тэгээд Монголд очичоод бас хүүхдүүдээ тарилаа бусаар явуулаа. Тэгээд нөө нэг годомшны хүмүүсээд штэ тийм хүмүүсийг ингээл за албаарч авах тэ зүгээр өрхийдэ харуулаад ийм хүмүүс байдаг мэддэг гэл хогт өгж байгаа явж байгаа хүмүүс тэгэл нөгөө нэг Монголд ч хог могийг бүр хаамаагүй хайчдаг. Тэгэл тэр байрны хог өнөд могнууд нь юу юм бэ хааж байгаад юм бэ бурхан минь. Тэр мичлээ ингээл юмнуудыг ингээл үзүүлж харуулаад тэгээд ерөн бол Монголдо очиж амьдран. Тэгтээ бүр нэг айгүй сайн мөнгө төгрөгтэй олцоод тэгээ хүүхдүүдээ ингээд миний нэг хамгийн гол юу яадаг юм хүүхдүүдээ ингээ айгүй сайн одоо энд угаасаа тэртэргөө өсөж байгаа хүүхдүүд тэгээд нэгэн төсөж байгаа юм чинь эндхийн сургууль соёлоодын төгсөөд тэгээд гоё боловсралтай одоо олон хэлтэй тэгээ мундаг хүмүүс болгож авч очиод Монголынхаа ирээдүйд нэмэр болохоор тийм мундаг хүмүүстэй хүүхдүүдийг бэлтгэж байгаа гэж боддог. Тэгээд хүүхдүүдээ бол угаасаа л одооноос л ямар ч гэсэн Монголд амьдран
Монголд. Тэгээ охин болохоор тэгтээ үе нөгөө нэг ээж газар мазар хөтлсөн гэхээр л ээж л байгаа санаа зовж ярьдаг байхгүй та зүгээр угаагүй юу гэл. Тэгээ би нөгөө яг л хүүхдүүдтэйгээ хажууд л тэгэл ярьчгаар л газар хөдлсөн гинэ минь гэж хэлчихээр манай охин чи Монголд ч амар газар хөдөлдөг гэсэн штэ тэг гурлаа яаж амьдрах юм бэ би айгаад дээ штэ гэл тэгдэг байхгүй. Тэгээд үгүй миний охин ямар ч гэсэн л гурлаа Монголд амьдрна. Тэгээд нэр Монгол хүмүүс юм чи Монголдо очиж амьдрна хамгийн гол нь та хоёр мундаг гой юмнууд сурчаад яа Монголдо очиад сайн хүмүүс байна алан хүмүүс туслах тийм хүмүүс болно гэл тэгж хичлэн ярьдаг байхгүй юу. Тэгэхээр миний бодлол хоёр хүүхдээ ямар ч гэсэн эдгэр чинь 16 мургаа гэл гэрээсээ явдаг. Тэгээл нөгөө нэг дотор байр майранд амьдардаг болж молол оюутан болж мэдгүй би бол яг л тэгж бодоод байгаа. Тэгээд нэг жоохон томроо тэг гэр мөрнөөсөө яваал өөрсдийн гэсэн юутай болохоор нь Монгол руу айгүйх тийм ирж очдөг амьдралтай л бай гэж яг суур яах вэ амьдран л да амар айгуу гоё нэг том гэртээ тэгтээ энэ хоёрын оронд үргэлжийн л ерөнхийдөө явдаг наашиж явдаг тийм нэг гоё том Монголдо хувь нэмэр оруулахаар олон хүмүүст гоё ажлын байртай болохоор ч юм уу тиймэрхүү нэг гоё бизнестэй болж байгаа л Монголтай очиж амьдрандаа гэж боддөө штэ. Зэрэг яг одоохондоо л тийм бодлоо очиж гэр орныхандаа төв болоод ээж мэжтэй ахс ингээл санаагийн зовоож яснаас энэчнээ бол бүх юмныхаа учрыг олдог мэддэг. Тийм амар хэцүү бол амьдраад байхгүй. Монголд бол тийм нүуник бараг ажилгүй байсан ч гэсэн идэх хоолоор бол тасрахгүй. Тэгээ нүуник янз янзын сүм байдаг нүуник хүнсний газар мазраад штэ тэдрээсээ ингээл ямар ч хоосоо хонохгүй амьдрна. Монголд очих юм бол ёстой жинхэнэ тэгэл нөгөө нэг тэгээ хог дээр өсрөнө гэх л болох бах та. Нэг л төсөөлөгдөхгүй аамаа. Тэгэл ер нь манай гэрийнхэн нэг хөрх ингээл нөгөө нэг нэгэндээ юусаа тийм төвөг садаа болоод байхгүй өөрийнхөө амьдралыг аваа явцдаг тийм хүмүүс эдэг. Тэгэхээр очиод бас гэрийнхандаа төв мөв болвол болчих болов ч юм уу. Нэг л сэтгэлд одоохондоо бол багтдаггүй Монголд очиж амьдрна. Явандаа бол ямар ч гэсэн мөнгөтэй бизнестэй сайн мөнгөтэй ажиж Монголд амьдрахгүй бол ерөөсөө тийм хоёрын оронд мөнгөтэй бол ерөөсөө удаан амьдрахгүй юм бэлээ. Тиймэрхүү бодолтой байдаг шүү. Тэгэхээр надад санаа зовж байгаа их орондоо ирж амьдрах гэсэн хүмүүст баярлалаа. Гэхдээ одоохондоо бол тийм бодол байхгүй байгаа шүү. Тэгээд олон жил амьдарсан болохоор бас энэчнээ уучраа олцдог болцсон болохоор одоохондоо л энэчнээ байна. Тэгээ Монголдоо бол очиндоо тэгээд ямар ч гэсэн цаг хугацаа л харуулна да гэсэн бодолтой байдгаа. Энэ ингээд өөрийнхөө дуртай муртай юм дээр би чинь айгу бүжиглэх дуртай байхгүй. Тэгээд нөгөө нэг би нэг гэртээ бүжиглсэн нөгөө нэг бичлэгүүд эдэн штэ. YouTube дээр байдаг лөө байдаггүй лөө. Instagram дээр байдаг лөө. Тэгээд тэр мэтлэн өрн ингээл бүжиглэх айгу дуртай. Тэгээд ерөөсөө баг бас нэлээд удаан бас дисконд ороогүй байжгаад сая бас дисконд орсон. Тэгэл айл болохгүй боломж манай хоёр хүүхэд нэг нь охин найзындаа хонсон чинь хүү бас барьцаад би ч гэсэн найзындаа хонмоор байна гэ. Тэгээ найзынхны ээжлөө залсан. Өө тэг гэдэг хөргөн. Тэгээд манай хоёр хоёлаа айл хонсон чинь би хин гой боломжийг ашигламаар их ингээ тэгээд амралтын өдөрч таарсан. Тэгээ нэг найзынхан л гоё ярьсан чинь тэгээд хоёлаа гарыг бас хүрхний ганц би ээж гэдэг байхгүй. Тэгтээ тэр мэн бас аягүй гоё бас нөгөө нэг хүүхдээ харуулдаг тийм одоо юу гэдгэлээ тийм багш магштай. Тэгээд багш гэдэг юм хүүхдийн тийм нөгөө гэр цэцэрлэгч гэдэг юм уу тиймэрхүү юмтэй. Тэгэл тэрэндээ хүүхдүүдээ өөрөө аягүй олон цагаар ажилладаг. Тэгээд тэрэндээ хүүхдүүдээ харуулцдаг. Тэгээ харан хоёлаа гоё нэг дискотсон энэ мэтлэндээ өөрийнхөө бас дуртай юмдаа бас аль болох явж байхгүй бол ингээл айгүйх юм нервт гэдэл байдаг юм байлээ.
Тэгэхээр аль болох бүх талтай ингээд юу яахгүй архитектуулахгүй шиг ижил тэгш хөгжүүлээд ижил тэгш аваад явахыг хичээж байгаа. Тиймэрхүү. Тэгээд сүүлийн үед нэг ганц кап авдаг, ганц гоё юу бол нэг тасгалдаа явах, фитнестэй явах бол байгаад байсан. Тэгээд хаяа бас нэг ингээ гоё дискодж мискочвол зүгээр юм бэлээ. Хожин Германд бол бас нэг ах эгч баяртай амьдардаг байсан. Тэгээд бас гарч ороод бүжгийнхаа курс явчихна, фитнестэй авчихна, хаяа бас дискочин тэр үе юм чинь корона гараагүйсэн юм чаас гоё амжуулдаг байжээ. Тэгээд одоо бэлэгтэрсэн ч гэсэн яг чинхэн гурвуулах нь болохоор гарч орох боломж үнэхээр байхгүй байсан. Тэгээд сая бас нэг аюу гоё боломж гараад тэгээд сайхан гарчаад ирсэн. Нэгчлэн ээж нар та нар ч гэсэн ингээл өөртөө цаг заваа зарцуулаад өөртөө гарч орох, найз нөхдөйгөө уулзах тийм юм гарч орж уулзаж өөртөө цаг зав өгж байгаарэ. Үргэлж гэр хүүхдүүд гэдэг бол өөрийгөө орхигдуулна шүү. Тэгэхээр өөртөө ч гэсэн санаа тавьж өөрийнхөө үзэсгэлэнд анхаарч эрүүл мэндэд анхаарч бас гоё юунес кафе авдгаа мэдээд тэгээд тэдрийгээ бас хийж яхахыг хичээж байгаарай. За энэ мэтлэн нэг тиймэрхүү юмнуудыг ярих гэд бодож исэн. Тэгээ ярьлаа. Анхаарал тавьж үзсэнд баярлалаа. Тэгээ дараа удахгүй уулзъя. Бүгдээрээ баяртай.